За гахаа жилийн цагийн хурдын баатар экологд ээлтэй хүнээр тодорсон халтрын цэрэн даваагуутайгаа ярилцах гэж байна. За танд юуны өмнө баяр үргэлээ. За баярлалаа. Таны шагналыг бас хэрхэн хүндтэй академич манай одоо нэртэй эрдэмтдийн нэг эрдэмчний барс болдгоо ардууж өглөө. Та хоёр маань одоо эртний сайхан танилуд юм а да. Барс болдгоо мета 1960 хэд оноос хойш БН-ээ мэддэг тийм болсон юм л да. 1960 хэд онд манай барс болдгоо ч Монгол улсын палеонтологийн өвөг эцэг юм шүү дээ. Ерөнхийдөө 19-нд Монгол улсад барс болдгоо шиг палеонтологийн гаргасан дэлхийд гаргасан хүн байхгүй. Тэгээд судалгаа хийж явах тусанда 1977-8 онд би болгон суманд орон нутгийн албаа ажиллах хэрэгтэй байхдаа орон нутгийг судлах музей байгуулж байсан. Тэгээд манай барс болдгоо музейд динозаврын үлэг өрүүлийн макетийг яг бодитоор нөө ясын цуглуулаад элсэн цуглуулж хайр цэгийг тэгж олдуурыг бэлгэлж байсан шүү дээ. Энэ цагаас эхлээл бид хоёр бол би нэ мэднэ. Би харин өнөөдөр энэ цагийн экологд ээлтэй хүний шагналыг барс болдгоогоос гардаж явсан да. Бас их хов ерөөл байна гэж ингэж дотороо баясаж суугаа шүү дээ. За тэгэхээр энэ сайхан говь нутагтаа экологийн тэнцвэрийг алдагдуулах хүн тулд та ингэж өөрийн сэтгэл зүрхэн зориулж буу нутагшуулж байгаа энэ сайхан ажиллаараа манай цагийн хурдын экологд ээлтэй хүнээр тодорсон. А тэгэхээр таны ард бас танай нутгийн зон олон таны хань бол таны энэ ажлыг сайхан ойлгож дэмжиж олонний хүчээр энэ сайхан үйл хэрэгжиж байна л да. Тэгэхээр зөвхөн Өмнөгов аймгийн энэ Булган сумын баруун сайхан уулаар тогтохгүй говийн бас 3-4 аймгийн нутагт бас та буг нутгшуулж байгаа шүү дээ. Энэ талаар дурдвал манай гэр бүлийн хүн зоо техникийн мэрэгжилтэй хүн л дээ. Тэгээд энэ мэрэгжлийн түшээд говьд баг нутгшуулахад бас их тусалцаа дэм үзүүлж төшөг нөмөр болж байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар баг нутгшуулахад бол ерөөлтэй юм да. Бурхны ерөөлөөр говьд баг нутгшиж байгаа гэж би ойлгож явдаг. Та бас нутагтаа тэр баруун сайхан уулынхаа яг орой дээр нь сайхан хийд байгуулсан. Тэгэхэд энэ хийд яг хийдэ нээдэг өдөр согоог үүж ирсэн гэж би сонссон юм. Энэ мөн бас сайхан бэлэг дэмбрэлтэй үйл явдал болсон байна. 2013 оны 4 сарын 25-нд бид нэр Сахиус бүтээлийн сүмийн шавыг баруун сайхан уулын орой дээр далайн төвшнгээс 2850 м өндөрт байгуулсан юм. А энэ үнд бол олон хүн орсон доо. Баяхангар аймгийн Бодийн Метав ламын гэгэний төрсөн нутгийн хүү. За тэгээ бид нар энд сүмэн шав тавиад тэгээ шав тавиад хойшоо улаан орой дээр манай Метав гарахад тэр чинь зураг сайхан авдаг хүн шүү дээ. Тэгсэн согоо тааралдаад. Тэгээ согооны зураг авч интернэтэд тавиад анх тэгээд бид нар говь нутагт бурхны ерөөлөөр морилжээ гэж ингэж ойлгосон юм. Тэгээд өвлөн согоно дунд сайхан шилжээд говь алтайгаас халиун буг ирсэн. Тэгээд тээр хийдэн дэргэд халиун буг гараад тэгээд бид нар хантай ижилтэй болгоё гэдэг хэдэн жил хөөцөлдөд. Тэгээд 2015 оны 4 сарын 3-нд Эрдэмтдээ баг аваачаад тэгээд өвс, ургамал, байгаль цаагуур, хөрсний бүх шинжилгээг нь хэлгээд говьд баг нутагшуулж болно гэдгийг Эрдэмтдийн дүгнэлт гаргасан. Монгол улсын их сургуулийн багш энэ баг Эрдэмтд очсон. Тэгээд бид нар энэ нэг хүсэлтээ Эрдэмтдийн зөвлөмжийн дагуу 2015 оны 11 сар 21-нд Эрдэнэ төлөвлөрийн дараа даваа цэрин дараа хүсэлт тавиад манай ЭД хам болом сайн буйлам аймгийн иргэдийн төлөөлөгч дурлын дарга Лачингийн Батчулан байгаль орчны газрын дарга Дэндүс ам энэ улсууд одоо албан бичиг хийж байгаа тамтраад Эрдэнэ төлөвлөрийн даваа цэрин дарагтай уулзаад Эрдэнэ хот одоо ажиллаж амьдарч байгаа Өмнө Говь аймгийн Манлай сүм хариат Өөзен компани захирал Мөнх бат тэр Эрдэнэ хотгоо Өмнө Говьчуудыг цуглуулад нутгийн зөвлөөрөө дэмжиж тэгээд говь нутаг нутагшуулах сайхан ажил ингэж олныг хүч авч өрнсөн. Ястай хөлтөө хөлхөж хөлгүүн мөлхөж чиний говь нутагт буугаа битсэн штт.
Та бас ярьж исэн энэ хийдихийн орчинд булан сумдаа сайхан ойжуулах ажлыг хийхэд энэ модыг тарьж өгсөн механикжуулагч тарэлэнч хүн бол одоо улсын авраг тарэлэнч болж исэн гэж од сүрэн гэсэн баха. Энэ манай авга хамаатын жисрэнгийн од сүрэн гэж. Тэгээд өмнө говь аймагт мод үржүүлээд одоо говьд заг тарьж байна. Загн ой бий болж байна. Өмнө говь аймагт мод үржүүлээд манай энэ од сүрэн жисрэнгийн од сүрэн одоо өмнө говь аймгаас гадна улсын 20 аймгийг модны өрсөлдөгээр хангаж байна. Уг нь хангайгаас говьд мод авчмаар юм. Тэгэхэд говьас бүх хангай Монгол улсын бүх сумдыг модны өрсөлдөгээр хангаж байна. Тэгээд үртэй болгон жаргалтай гэхчээр энэ жил од сүрэн маань Монгол улсын авраг тариаланч боллоо. Чисрэнгийн од сүрэн. Би хөдөлмөрийн баатар болоход багадах хүн гэж би боддог байхгүй юу. Өнөөдөр аргагүй л мод үрж юмстай юм тарьсан хүн бол алдар гавьяагаа хүртгэж хөстэй төр ард өмчтэй хүнийг үнэлж хайрлах хөстэй гэж би боддог. Би арай улсын авраг малчин боллоо. Ирэх жилээ хөдөлмөрийн баатар болоо сайн гэж би бодож байгаа шүү. Тий. Таны гэргийг бас хэлжсэн. Энэ байгаль дэлхий чинь хайрлал байх тусам өгөөж өгөл улам баярлал хишгэ харамгүй өгд юм шүү дээ гэж хэлжсэн. Энэ бол яг тийм шүү дээ. Аргагүй үнэн юм билээ. 1910 оны 2010 оны үед би нутагтаа очисон чинь миний тэр хийд байгуулсан газар хөндөний бүхэлдээ одоо үхрийн хэсэг, баг малын хэсгээр дүүрсэн. Ард суужуулал нь бол ерөөсө өмгөрөөд төж итсэн. Тийм байсан. Тэгээ би багада мал хариулж өссөн болох дээр миний нутаг ер нь ямар хачин болоо байгаль мөхөрнө гэдэг юм сони юм а гэж бодож байсан. Тэгээ тэр бүх өгсөн малын хэсэг зэмийг устгаж түлээд сайн буйл ламтайгаа хамт. Тэгээ бид нар сайн буйл лам битэр тэр олон дам бас 3 жил бясалгал хийж байж сүмэн шавыг тавьж сахиу сүтэлийн сүм тэнд байгуулсан учиртай юм л да. Тэгээ цаанаас ингэж ирөөлүүд цаг үеийн болохоор юм өөрийнхөө ерөөлөөр болдсон байна гэж би бодож байгаа шүү. Та бол одоо хүний амьдралдаа бүтээх ёстой сайхан буянтай үйлүүдийг баг бүгдийг нь бүтээж байгаа хүн. Одоо бас ном бүтээж шүү дээ. Одоо сайхан мод төгөл баг ойжулж байгаа нутга. А дээрэс нь бас сүм хийд байгуулсан байна. Орон нутгийн музей байгуулсан байна. Сүүлд нь бол та одоо энэ сайхан орон нутгийнхаа тухай, Монголын хоон тухай түүхийг мөнхөлж үлдэхийн тулд өөрөө түүхч хүний үед бол ийм сайхан ном бүтээсэн байна. Энийг одоо үзэгчдэд хоёлаа танилцуулъя. Таны бол үндсэн мэрэгжил түүхч юм. Түүх юм. Замбуу Тэвд анхны төр тулс хүннүү хүрэн буюу Монгол эрт идүүгээ гэсэн ийм сайхан ном тууривсан байгаа. Мөн одоо өөрийн бүтээсэн булган Өмнөд говь аймгийнхаа булган сумда баруун сайхан уулынхаа орой дээр бүтээсэн Тэважингийн орон бүтсэн түүх гантан чойм задлын хийд ихэ тухай одоо юм сайхан ном гаргасан байнамаа. Тэгэхээр таны одоо энэ номын цагаан буюу бас үргэлж өгөөдөө дэлгэрэх болтугай. Баярлалаа. Би тэгээд энэ ороо усгаа цагаан хийсаар ер нь түүх бүдгэрч явдаг учраас тэгээ Монгол улсын түүхийг ер нь гээд хураангуйлаад өнөө үеэс хүлээд манай өвгдөдс яаж ажиллаж амьдарч байсан юм, ямар ёс занзанчлыг дэдэлж явсан юм гэдгийг үлдээх хин тулд ерэн түүхийг нэг үнэн мөнөөр нэг бодит болтой багтаа чигээд ингэж байсан. Түүхийг ховчилдаггүй байхгүй юу? Түүхийг зохиод. Тий, зохиодгүй, түүхийг ховчилдаггүй. Миний энэ номноос цаашаа юм бол одоо манай хойд залуу улам баяжуулаад цааш нь дэлгэрүүлнэ баха гэдэг бол би итгэж байгаа. Хоёр дахь нь гандан жамцтай хийд бол одоо манай сайн буйн лам битэрийн байгуулсан хийд. Энийг бол 8 дугаар хогт нэрийг нарилсан шүү дээ. Тэгээд энэ Дэважингийн орны суурийг бол одоо жодо ерэн буучи маань шавын тавиад бид нар говьчууд одоо 6 сарын дотор одоо манай барилгын бригадын компаниуд энэ төр оролцож 6 сарын дотор бариад ингээд өнгөрсөн жил 6 сарын 6-нд нээлттэй хийсэн юм. Тэгээ энэ завшааныг одоо энэ цагийн хурдын баатар гэдэг бол агуу юм. Би Монгол улсын хөтөлбөрийн баатараас ч өндөр түвшинд үнэлж байна. Энэ цагийн хурдаар ганц минут секунд гарах гарддаггүй ийм үнэтэй юм. Ата би сурталчлагдаад өнөөдөр цагийн үрдийн баатар болж байна гэдэг бол энэ миний надад дахиад давтагдчих үед. Би үнэхээр юм би. Бас одоо та бүхнийхээ цагийн үрдийн баатаруудынхаа ажил үйлс ямар байгааг бас иргэн сурулж илж бас хойтон жил одоо хулган жилд одоо цагийн үрдийн шинэ баатарууд тодорхойд мөн та бүхнийхээ өнгөрсөн нэг жилийн ажил үйлсийг бас үзэгчдэд сурулжлан үзүүлнэ. За тэгээд энэ намайг
одоо ингээд энэ цагийн хөртөөхөө хамт олонд танд бас энэ сайн хаацтай завшааныг тохиолдуулад гардуулчихъя. Түүх мөнхөрч явах болтугай. Монгол улсын Монгол орон үеийн үед мөнхөрч явах болтугай. Баялагынхаа баялаг унган байглаа. Унган төрхөр нь манай хойд зал үе өвөг дээдсийнхээ энэ үлдээсэн энэ ариун нандин уламжлалыг сахиж удам хөшөлтөө дэлгэрүүлж явах болтугай л гэж ахын өрөөмөр байна. Тэгээ энэ буг нутаг шуулхад бол их олон хүний хөдөлмөр шингэсэн. Ганц миний хөдөлмөр биш. Тэгтээ би энэ буг нутаг шуулсан үг төлөөлөд гарч байгаа учраас хамтран зүтгсэн бүх хүмүүсүүд орж байна гэж ингэж бодож байгаа. Ингээ сайн буян ламда анхны бого малчин байсан бумда хамтран зүтгсэн одоо хурлын төлөөлөгч Лачингийн Батчулуун, Дэндэв Самба, Хумбагийн Төмөндөлгөр бүх хүнд энэ завшааныг ашиглаад хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ирээд энэ шагнал та бидний хамтын бүтээл шүү гэдгийг л шагнал шүүл гэдгийг хэлмээр байна. Зөвхөн одоо манай Монгол төдийг манай дэлхийд дахинд бол байгаль экологийн тэнцвэртэй байдлыг хадгалахын тулд ан амьтан одоо ургамал ойм одоо хамгаалж хадгалж үлдээх бол маш чухал тулгамдсан үйл явдал болоод байгаа. А тэгээд энэ говь сайхан нутагта өөрийнхөө төрлөг сайхан нутагт бууг нутагшуулж байгаа таны энэ гавьяатай буянтай сайхан үйлс улам улмаа өөдөөдөө өрн дэлгэрэх болтугай гэсэн сайхан ерөөлөөр ярилцлага өндөрлөё. За ерөөлөөр бол нэхөө ярилла. Баярлалаа.